чаян жувэ Эндрэнд кэнчэнэ болох хэн бэ Асах кэрдэ чэрхэн дар чухвэ Адар жон бол хэн чамай гэхвэ Сэн эс кэнчэ гадо хэд бэ Сахна долган достодн тэд бэ Тэгэл эндрэд арсар Төл бас бунг түрг эд хүрг дэш Хан бэн чэнэ ас чаргав Хайрад очуд гүлдэ тосо хүгтүдэн бэ Хан бэн чэнэ байр байсан Хадаг нэхэд инэ цацар хачар дудэн Эндрэд бонг мэри хүнд кайф Асарик тэчэр сурсо it's my life Эндрэн бол ова сала там Ахтан бурэ чид унзах чоло чинчин Час халуу нас Гэнэд тэрээд гэнэд ёдүх Хайр дэвч үл мүхэх цаад у нас Хэдэ чинэг цахт Харсахгүйн тулд Хэй гэсэн цүйл аль хэр Хэд ж хамаагүйн чинэл эндрэд Өрөөртэ эдсэн бэл Зал у нас и хайл Зал хорул гэдэм Зал чин хэрвэ гарчад бэм Зал сарцэг у хэ Зал тайо үгвэ зал бэ Зал у нас ахин дэми үхвэ Болсон дүйдэ бол тэмэдэн завтэ Гэр бүдэ хэртэ түндэ завтэ Цау хал хэрэгтэ, цан хал хэрэгтэ Цэр түрүн сэтгэл харгу энда Ахын бүрэш чигд өнзэгч олоо чинь чинь